За, энэ бол мэдээж загасчид ингээд унтдаг болно. Тэгээд ийм хийж байгаа юм л да. Энэ нь бол нөгөө Африк гарч гэж хэлж байгаа. Тэгээд хятадууд нь болохоор юм уу ажилуулах, хоолны газар мазраа ажилуулах. Тэгээд ийшээ гарч ирэх байх та. Аваа! Wow, lot of fish. Yeah, lots of fish. Wow, энэ тест ингээд ийм том бүстэй хөргөөрөө идэх юм шүү дээ. Бүстэй ингээд камера явуулаад харах юу харагдах нь. За, нэг юм а эс ай тэнах ингээд YouTube-ыг маань авч байгаа. Тэгээ манайхаа нэг юм хүсье. Одоо ингээд манайх нөгөө намайг нийт үздэг хүмүүсийн 60% нь зурагтаа үздэг юм лээ л дээ. Тэгэхээр нөгөө зурагтаа үздэг болохоор subscribe дараагүй байт юм лээ. Тэгээ ингээд ийм газар мазар юм нөхөө амьтдад харахад энэ камер чинь миний бие хамгаалт болдог. Тэгээд YouTube нь дагаад өгөөрэй. Sub дараад өгөөрэй. Зурагтаасаа үзэж байгаа бол яг одоо гар утсаа аваад тэгээд хятадууд бол хайхтар ингээд холилдгүй гэж байгаа, энэ хэзээ. Дэлгүүр өшөө цайны газрын төлөөлдөг гэж. Одоо энэ ийм том тэр гээд бас нэг чи бас нэг юм худалдааны юм. За, тэнд Дэвэнас юу гэнэ, бас хятад бичгтэй. Тэнд Жан гэдэг хүний юу юм бол нэг консультант сонсч юм. За, нэг ямар ч байсан нэг юм объект, би нэг хоол идэх гэж яваад байлаа. Тэгээ миний буусан буудал нь болохоор нэг сони хятадууд нөгөө бас нөгөө өөрсдөө хин тавьсан байх шүү. Чиний одоо босс гэдэг юм уу, ингээд хүн санаа хэрэгтэй.